За өглөөний мэнд хүргэж үзэгчдээ Улаанбаатар хотод яг одоо 9 цаг 18 минут болсон байна. За телевизлийн үзэн сурчлах баг төв талбай дээрээс та бүхэн шуурхай одоо цаг үеийн мэдээллийг шууд дамжуул өргөе. За Улсын их хурлын гишүүн Ганбаатарын хувьд өнөөдөр оюутлогоон гэрээтэй холбогдуулан төв талбайд өсгөлөн зарлаж эхэллээ гэдэг мэдээллийг бидэнд өгсөн. За өнгөрсөн 7 өнөөдөр Ятинта компани зүгээс оюутлогоон гэрээг сайжруулах, за цуцлах асуудал дээр бол мэдээлэл гаргаж, за энэ гэрээг илүү сайн түвшинд хүргэх ёстой гэсэн асуудлыг хүндсэн. За харамсалтай нь Монгол Улсын засгийн газар болон Улсын их хурлын гишүүдийн зүгээс оюутлогоон гэрээг сайжруулах асуудал дээр өнөөдрийг хүртэл нэг ч үг дуугараагүй. За 1-р сарын 31 гэхэд арбитрийн асуудал шийдэгдэх ёстой. За үүнд Монгол Улсын засгийн газрыг тэргүүлж ерөнхий сайд одоо арбитрийг одоо төлөөлөх ёстой байтал за Монгол Улсын засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр огцроод байгаа. За тэгвэл үзэж та бүхэнд яг энэ өсвөлэн зарлаж байгаа асуудалтай холбогдуулан цаг үеийн мэдээллийг шуурхай дамжуулан хүргэе. За тийслээ шууд дамжуулж байна. Дараа нь ярих юм да. Шууд дамжуулж байна. Таны хувьд өсвөлэн зарлаж эхэллээ гэж мэдгдсэн байгаа. Тэгэхээр ямар шалтгааны улмаас яагаад өсвөлэн зарлах вэ? Өнөөдөр Монголын ард түмэн оюут толгоогоо буцаагаад авах алтан боломж ирлээ. Харин Монгол ардын нам Монголын Ириотинто нам болсон гэдгийг илчиллээ. Монгол улсын ерөнхий сайдуудыг Ириотинто тавьдаг, халдаг, шахдаг болсон. Ингээд Монгол ардын намын удирдлага дээр байгаа мафи бүлэглэлүүд оюу эрдэнэ ерөнхий сайдаараа олон улсын шүүхэд Монголын ард түмний эрх ашгийг төлөөлж сөрөг нэхэмжил гарах хүртэл үсгэлэн зарлаж байгаа юм аа. Би энэ дээр 16 жил явж байна. 35 наснаасаа 51 нас хүртлэе зүтгэж байна. Монголын олон ард түмнийг олон иргэд маань дэмждэг, бас хамт тэмцэж байгаа. Тэгэхээр бидэнд 400 тэрбум долларын баялгаа бүх хүн байртай, ажилтай Монгол орон өргөө болох алтан боломжийн төлөө өнөөдөр үлсгэлэн зарлаж Монгол ардын намыг Ириотинтогийн барьцаанаас гаргахын төлөө энхүү үлсгэлэн зарлаж байгаа. Засгийн газар бүрэлдэхүүнээр огцорсон байгаа юм уу? Арбитрийн асуудал дээр засгийн газар заавал одоо төлөөлөх ёстой гэж та өмнө нь бас мэдээлэл өгчсэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ нөхцөл байдал бас жоохон өөр болоод эхэллээ л дээ. Тэгэхээр одоо ер нь яах вэ? Одоо оюун эрдэнэ ерөнхий сайд болцсон. Оюу эрдэнэ яаралт. Би хон хон ярмааргүй байна. Ерөнхий сайд баггүй тэр чинь. Урд нь би хөрөлцөхгүй ярьдаг байсан. Урд нь би 8 ерөнхий сайдыг ярьж байсан. Үй үеийн одоо үндэсний айлгын байдлын зөвлөлүүдийг ярьж байсан. Тэгэхээр та нар маань Монголын ард түмнийг төлөөлөх оюу толгой Ириотинтото хилцээр ганцхан хүн бол ерөнхий сайд. Хэрвээ чадахгүй бол надад энэ эрхээ өгч. Яг зөвхөн оюу толгой дээр мандатаа өгч. Би сөрөг нэхэмжил гаргаад өгье. Өнөөдөр оюу эрдэнэ ерөнхий сайд байхгүй, хов хүн биш. Ерөнхий сайд Монголыг төлөөлж Ириотинтогийн авилгал өгчөөж Монголын ард түмний баялагийг луурдж авсан явдлыг сөрөг нэхэмжил олон улсын шүүхэд яаралтай гаргаад өгөөч. Үүний тулд бид үлсгэлэн зарлаж байгаа. Үүний тулд өнөөдөр улсын их хурлын гишүүн ард иргэдийн өмнө хариуцлага үүрнэ. Улс төрийн шийдэлдэр үүрэг хариуцлага үүрнэ гэж сонгогдсон. Би ард иргэдийг үлсгэлэн зарлахыг шаардахгүй хөсөхгүй байна. Харин улсын их хурлын гишүүд хуржиж надтай хамт үлсгэлэн зарлах хэрэгтэй. Ингээд удахгүй Ириотинтогийн луврын хэрэг илчлэгдсэн, олон улсад аль хэзээний илчлэгдсэн. Та нарт би энэ материал өгье да. Энэ миний ярьж байгаа зүйл баримттай. Монгол улсын шүүхээс гаргасан нэхэмжил нь энэ байна. Энэ дээр Английн шүүхтэр гарсан бүх бичиг баримтууд нь байна. Энэ шиг 200 файл ойролцоогоор 1400 хуудас материал байгаа. Энэ хамгийн голууд нь. Тэгэхээр олон улсын шүүхтэр Монгол ялхаар болсон байхад Монголоо төлөөлж сөрөг нэхэмжил гаргахгүй барьцаанд байна гэдэг бол Монголын ард түмэн бид Монголдоо цөөх болсон байгаа. Монгол ардын нам бол оройдөр нь байгаа луурчид бол Ириотинтогийн гар хөл болсон. Энэ барьцаанаас нь барьцаалагдсан энэ улс төрчдийг Монголчуудын төлөө зүтгэдэг болохын төлөө үндсэн хуулиар олгогдсон хууланд байдаг тэмцлийн одоо хэлбэр өсгөлөн би одоо сонгож өнөөдөр өсгөлөн зарлж байна. Ямар дуртай дэ өлсөж байгаа биз дээ. 35 наснаасаа 51 нас хүртэл 16 жил бүхэл доромжил мууг сонслоо. Зүгээр л энэ 400 тэрбум доллараар Монгол хүн болгон байртай болно, Монгол хүн болгон ажилтай болно. Монгол сургууль цэцэрлэг эмнэлэг бүгд баригдана. Үүний төлөө л явж байгаа шүү дээ.
хоёулхан гэрэн дээр 2015 онд байгуулсан дубайн төлөвлөгөөг болоод цуцлах хэрэгтэй гэдэг улсын хурлаас гарсан ажлын хэсэг дүгүн чигсэн. Харин оюутан хөрөнгө оруулалтын гэрээн дээр зарим залтыг нь өөрчлөж сайжруулах хэрэгтэй юм уу гэдэг асуудал яригдаад байсан л да. Тэгэхээр таны тавьж байгаа шаардлага оюутан гэрээг бүхэлд нь өөрчлөж сайжруулах, эсвэл цуцлах гэдэг дээр ер нь ямархуу тодорхойлт байгаа юм бэ? Оюу Эрдэнэ 2 жил өнөөдөр оюу толгоон гэрээний талаар ажлын хэсгийг ахалж байна. Гол зүйлээс нь бултуулах гэж эд ажиллаж байна. Хөрөнгө оруулалт хардаач боддоо. Рио Тинто Монголын гэрээ байгуулсан сайд нарт авилгал өгч байгаад гэрээгээ байгуулсан гэдэг нь нотлогдсон бол энэ гэрээ хүчингү болно. Цоо шинээр монголчууд дахиад ярина. Юу нь Дубай? Юу нь татварын маргаан? Ийм жижиг юм ярьж байгаагаараа тэд өөрсдөө Монголын ард түмнээс урвсан байна гэсэн үг. Тэгэхээр эднээс урвснаа хүлэн зөвшөөрөөд алдаагаа засах боломж өгөх юм тэлээ өнөөдөр өлсгөлөн зарлж байгаа. За баярлалаа тань. За баярлалаа. За тийс лизэн сурчлах ба үзэж та бүхэнд төв талбай дээр шууд дамжуулал өргөлээ. Улсын хурлын гишүүн Ганбаатарын хойд оюутан гэрээг сайжруулах за 1-р сарын 31-нд болох арбитрийн шүүхтээр Монголын засгийн газар төлөөлж эсэргүүцэл бичих ёстой гэсэн ийм шаардлагыг болов тавьж байгаа. За өнгөрсөн хугацаанд Rio Tinto компани зүгээс болон за оюутан одоо хөрөнгө оруулалт компани 2015 онд байгуулсан дубайн төлөвлөгөө Монгол улсын одоо арт түмэнд үр өгөөж өгөөгүй ашиг хүртээгээгүй гэдэг ийм агуулгыг бол байнга ярьж ирсэн. За тэгвэл яг энэ одоо цаг мөч буюу 1-р сарын 31 гэхэд одоо арбитрийн шүүхийн асуудлыг бол яалт ярих хэрэгтэй гэсэн ийм агуулгыг ярьж байгаа. За үзэж та бүхэнд бид ТВС-ийн сурчлах баг төв талбай дээр шууд дамжуулан хүргэлээ.